Эй юу цан залуучуудаа та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За тэгээд яа вэ? Өнөөдөр бас нэг нээлж өдр реакшн та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За тэгээд энэ хүү хүрх гэж байгаа зүйл маань юу вэ гэхлээр бурхан минь яа энэ Marvel хэзээч зогсохгүй байна л да. Marvel MCU буюу Marvel Cinematic Universe дараагийн нэгэн surprise одоо 7 сард гарна. За тэр маань юу вэ гэхлээр Spider-Man Far From Home. Тэгээд трейлер гарсан байна. Бүгдээрээ яг одоо энэ трейлерээ үзцгээе. The Spider-Man Far From Home trailer is about to play, but if you haven't seen Avengers Endgame yet, stop watching because there's some serious spoilers about to come up. But if you have seen Avengers Endgame, Tom Holland та нар амар спойлер хийдэг гэдэг нь мэддэн шүү дээ. Everywhere I go, I see his face. Damn it, too. I don't think Tony would have done what he did if he didn't know that you were going to be here after he was gone. You're you going to be the next Iron Man now? Well, no, I don't have time. I'm too busy doing your job. Ooh. I'm kidding. Look, keep up the good work because I am going on vacation. Okay. See you soon. Heads up. Nick Fury's calling you. I don't really want to talk to him. The answer is on. Why? Because if you don't talk to him, then I have to talk. I don't want to talk to him. You sent Nick Fury to voicemail? I gotta go. You do not ghost Nick Fury. That works. What's up? We're just talking about the trip. I'm here in St. Marco Polo's. Oh, I think Andrew really likes me. How was it when I first saw him? You're a very difficult person to contact, Spider-Man. This is Mr. Beck. I could use someone like you on my world. New world? Beck is from Earth, just not ours. The snap to our hole in our dimension. You're saying there's a multiverse? We got a job to do. You're coming with us. There's gotta be someone else you can use. What about Thor? Off-world. Captain Marvel. Unavailable. But I'm just a friendly neighborhood Spider-Man. Bitch, please, you've been to space. What do you want, Peter? I want to go back on my trip with the girl who I really like and tell her how I feel. MJ, I am Spider-Man. No, of course not. I mean, it's kind of obvious. You're right, you may not be ready, but this is my responsibility. Saving the world requires sacrifice. Sometimes people die. Oh my God. I always feel like I'm putting my friends in danger. The world needs the next Iron Man. You going to step up or not? Get you guys out of here! Build a jet! Who are you? I work with Spider-Man. You work for Spider-Man? I work with Spider-Man, not for Spider-Man. New plan! Толгой ирвэл санахгүй байх дээр нэр. За ямар ч байсан дөнгөсөл трейлерыг үзлээ. Тэгэд би дахиад нэг үзэх хэрэгтэй. Few moments later. За дөнгөсөл хоёр дахь үзлээ. Юурын бол нэлээд сонирхолтой. Анх үзчихснээс бодвол бүр бас дахиад толгой ирвэлээ ачлаа. За энэ үйл явдал аягүй сонирхолтой байна. Би нөгөө бодохдоо юу гэж бодсон бэхгүй юу? Endgame-с одоо Infinity War-аас өмнө Peter Parker ангийнхантайгаа цугаалаг хийчих явж байхад нь ийм зүйл болох юм болов уу гэж би төсөөлж байсан бэхгүй юу? Тэгсэн чинь харин эсэргээрээ одоо Endgame-ийн дараа болж байна. Тэгээд сая энэ трейлерыг үзэх гэж байгаа хүмүүс сандулж хандж өөрөө бас хэлж шít. Энэ трейлер үзэхээс өмнө заавал та нар End Game-ийг үзэх ёстой. Тэгэхгүй бол энэ дээр маш их хэмжээний спойлер явж байгаа гэсэн нэр өгнөнд. Гэхдээ хүмүүс үзчихэл байх л та. Одоо ч гэхдээ ер нь бол дийлэн хүлээж исэн хүмүүсүүд бол баг юунууд End Game-ийг үзсэн байгаа ах гэж би болоод тэнийдэж чинь. Тэгэд за тэгэд үйл явдал бол мэдээж End Game-ийн дараа Iron Man үсний дараа гэсэн үг. Тэгэд энэ Peter Parker болон Happy Paper Pots нарт одоо за ганц тэднэрээс гадна Avengers-ийнхэнд
бас үнээр маш том хүн цохилт болсон гэдгийг бол энэ дээр харна. Ялангуяа Питер Паркер бол нэлээд маш том хүнд байгааг энэ дээр харагдаж байна. Ингээд нэлээд готрод орсон байна тий. Сургуул нь амраа, за цоны амралт болж байгаа юм байна тий. Угаасаа энэ кинон ч гэсэн 7 сарын 2-нд гарч байгаа. Тэгээд тэгэхээр яг нэг тийм цоны амралтын үеэр яг одоо үйл явдал нэг давхцах нь байшгүй тий. Одоо яг жинкэн амьдралтай. За тэгээд цоны амралтаар явж байхад нь Fury явхаас нь Fury залгсан байна тий. Мэдээж бас нэг тийм даалгавар дуудах байсан чинь манай хүн ерөөсөө утсаа аваагүй шууд яваад өгсөн. Би ял амрах хэрэгтэй гэдэг. Амралтанд явах хэрэгтэй гэдэг. Тэгээд явж байсан чинь Fury араас нь өөрөөр хүрээд ирсэн. Сая шууд хэлжээсэн шүү дээ. Чамтай холбоо тогтоож уулзсад үнээр хэцүү юм аа. Spider-Man гэдэг чи тэгээд нэг газар дуудсан уулз. Харин би Mysterio гайхаад байна. Бүр гайх гайхтай. Одоо энэ сая гарч ирж байгаа Mysterio сая трейлер дээр гарсан. Одоо ярьлаа шүү дээ. Өөр ертөнц, өөр дэлхийгээс ирсэн. The other dimension буюу өөр дэлхийгээс ирсэн гэж ярьсан. Ягаад гэвэл гудлын snap болсны дараа энэ бүх зүйл ингээд болсон дээ. Одоо жишээ нь би ихэндээ танд ярьжсэн шүү дээ. Four elements нэг удлын real одоо жинхэнэсээ байгаа. А нөгөө удлын four elements нь зүгээр хийний mystery-ийн өөрийнх нь зөвхөн hologram ч юм уу тийм тиймэрхүү зүйл. Тэ өөрийгөө амар баатар болгож харуулах гэдэг юм болов уу гэж бодсон чинь энэ дээр Mysterio өөр ертөнцөөс ирсэн. Өөр дэлхийгээс. Тэгээд энэ four elements-ийнх нэг юм ерөнхийдөө зогсоох зэрлэг та. Тэгээд тэгэхээр аягүй сонирм байгааз та нар санаж байгаа бол 12 сард үл 11 сард гарсан Spider-Man Into the Spider-Verse гэд тэрэн дээр ерөнхийдөө одоо өөр дэлхийн талаар амар сайн дэлгэрэнгүй тайлбарласан байдаг. Одоо та бүхэн яг үзсэн байгаа бол сайн санаж байгаа. Одоо бүх газруудаас ингээд Spider-Man-ууд ингээд цуглаж ирдэ штэ нэг газраа. Яг тэрэн шиг энэ дээр бас яг тийм үйл явдал хийх гэж байна. Тэгэхээр би энэ зүйлийг биш байгаасаа гэж бодсоч харин дахиад өөр ертөнцийг дахиад гаргаад ирлээ энэ дэр. Other dimension үүссэн байх шалтгаан нь ерөнхийдөө бол snap the finger гэж хэлсэн нэг Fury. Гэхдээ яг энэ snap the finger нь яг аль snap the finger-с болж үүсэлтэй юм болоо гэдэг нь айгүй сонирм байгаа байхгүй. Нийт Infinity War бараа сахуулаад end game хүртэл snap-ыг дөрөв удаа ашигласан байдаг. Эхнийх нь мэдээж Infinity War киноны төгсгөлд Thanos snap the finger хийдэг. А хоёрт нь Thanos Infinity Stone-уудыг устгах гэж snap бас хийсэн байдаг. За гуравт нь бас Hulk-ийн snap байгаа. За дөрөвт нь хамгийн сүүлд Iron Man-ийн хийсэн snap. Яг энэ хэдий яг альнаас нь болж ирэхэд энэ яг үүссэн бэ гэдгээ айгу сонирхол татаад байгаа юм л та. За тэгээд энэхүү даалгаврыг өөрөө хийхийг үнэхээр хүсэхгүй байгаа нь харагдчихээн тэгээд яг өөрөө хэлсэн шүү дээ. Thor хайцсан байгаад Thor хайцсан гэдгсэн чинь дэлхийгээс гараа явцсан гэдгсэн. Тэрнээд Captain Marvel хайцсан гэсэн чинь ерөнхийдөө тодорхойгүй байгаа гэдгсэн. Тэгээд одоо ерөөсөө Spider-Man-аас өөр хийх юм хийх хүн байхгүй болж ингээд таарч байна. Одоо ингээд Mysterio болон Spider-Man хоёр маань хоорондоо хамтарч энэхүү үйл явдлыг дуусгах юм байна. Тэгээд би гайхаад байна. Яа Mysterio яагаад байсан биш гэж яг мэдээж Marvel-ийн өөр өнцгөөс харж хийхийг хүсэж байгаа л ах л та. За тэгээд өөр нэг зүйл нь MJ шүү дээ. Peter Parker-ийг Spider-Man гэдэг нь мэдээ. Гэтэ төгсөлд нь би зүгээр тэгж хэлэх юм болов уу гэж бодсон. Ухааны юм ярьсан л та. Гэтэ анхнаасаа мань хүн Peter Parker-ийг Spider-Man байсан гэдэг нь мэдчихсэн байх гэж би бодоод байна. Тийм. За тэгээд тэрнээс гадна өөр тэр Mysterio Spider-Man 2-ын хоорондоо суугаад байгаа тэр нэг кафе шиг газар нэг юу юм ойлоо тэмүр ингээ баатарыгаа хувцтайгаа ингээ бүр ингээ баатарыгаа хувцтайгаа хоорондоо суудсан юм яриад байгаа байхгүй. Тэр аягүй сонирхолтой газар. Аа мөн Iron Man-ы одоо Iron Man буюу Tony Stark-ийн жижиг лаборатори маягийн зүйлийг Peter Parker ингээ ашиглаж байна. Ерөнхийдөө бол Iron Man-ы яг одоо юу гэдэг нь өөрийнх нь лабораторийг нь ин Питер Паркер баг ашигладаг болж байгаа юм шиг харагдсан. За тэнцэнээс арах юм бол өөрийнх нь гарандаа хийх одоо нэг аалзны тороо тий шинжлэх гээд ингээд дизайн ингээд гаргаж байгаа хэсэг сая харагдсан. Тэгээд тэг яг энэ хэсэг дээр Питер Паркер ингэж хэлдэг дэлхийн Iron Man дэлхийд хэрэгтэй гэж. А яг энэ утгаараа яг юу гэж хэлээд байна гэхээр
одоо дэлхийд шинэ Iron Man шиг хүн хэрэгтэй, одоо баатар хэрэгтэй байна гэдэг талаар ярьж байгаа. Аа энийг болохоор би бол нэг Питер Паркер өөрөө Iron Man болохыг хүсэж байгаа гэсэн тийм юм бол гэж ойлгохгүй нь ерөнхийдөө бас нэг тийм чадвартай хүн хэрэгтэй байна л гэж хэлж байгаа баг. За мөн дээрэс нь хэрвээ та нар трейлерээ сайн ажигласан бол Питер Паркер Тони Старкийн Infinity War болон Endgame дээр зүүдэг шилийн зүүж үтсэн баг. Тэрэн дээр зүүчин гутал шокнд ороод ах шүүс магадгүй тэр шилэн дотор байгаа Friday ч юм уу те тэр одоо компьютер Stark Industries-ийн тэр програм системийг харж гайхсан уу аль эсвэл өөр ямар нэгэн зүйлийг харж гайх уу гэдэг нь бас айгүй сонирхолтой баг. Ямар ч лсэн сонирхолтой Endgame-ийн дараа бас нэгэн сонирхолтой үйл явдал болох ч байна те. Spider-Man-ийн цааш одоо ерөнхийдөө 2019 онд бол өөр Marvel-ийн кино гарахгүй. Одоо яг Marvel-ийн кино гарна л да. Одоо юу гэдэг нь MCU Marvel Cinematic Universe-с нь бол ерөнхийдөө бол өөр кино гарахгүй гэж ойлгож байна. Аа тэгэд энэ өөр ертөнц гэж байгаа учир нь одоо нөгөө нэг Disney 20 дугаар зуун фокусыг худалдаж авсан шүү дээ. Магадгүй худалдаж авсан тэр шалтгаанаа яг энэ дээр гарах гэдэг байх. Одоо юу гэдэг нь өөр ертөнц юм. Дугаасаа энэ Endgame дээрээ ч гэсэн ерөнхийдөө тайлбарлалцсан шүү дээ. Цаг хугацаагаар аялахаас гадна бас өөр ертөнц бас өөр ертөнцтэй холбогдох боломж бас байгаа гэдэг Endgame дээр харуулсан. Тэгэд магадгүй тэгэд одоо угаасаа үүсэхээр харахгүй X-Men, Fantastic 4, Deadpool эдгээр бүгдээрээ ингээл нэг ертөнц бас нэгдэх үе бас ингээд гарах гад одоо ингэж эхлэлийн бас ингэж тавьж байна. Дээрээс нь Marvel бас залуу дүрүүд дээр бас нэлээд анхаарч байгаа нь болохоор ингэж байна. Одоо ерөнхийдөө бол Питер Паркер дээр одоо ингэж бас болчиход одоо үйл явдлыг сонирхолтой болгож байна. Одоо Nick Fury-тэй хамт ажиллаулаа. Ингээд ийм хүн төлөвлөхийг. Тийм. Яа, одоо өөр юу гэж хэлэхэд одоо хүлээгэл үлчлээ. Одоо ч ерөөсөө 2 сар тэгээд 60 хоногийн дараа энэ кино гарах гэж байна. Энэ reaction маань та бүхэнд таалагдсан бол та энэ лайк, share, comment, subscribe дээр хавтдаг юм аа. Ингээд дараагийн трейлерээр уулзлаа. Түр баяртай. You take to the sky.